Энэхүү хажууд асрайсан дүлийг өөрийн гараар үлээгээд унтраачхаа. Өөр сэтгэл дасан гал руу алхсан. Тэгээд өнөөдөр эргээд над руу ирлээ. Уучлаа, Бурхан шударга гэж үү. Чи явсан, би үлдсэн, юу ч асууж чадаагүй. Би чиний дэргэд унтсан чигтээ өөрийгөө хааж үзсэн хүн болсон. Би чиний хувьд жинхэнээсээ хэн байсныг хэзээ ч надаас асуугаагүй. Харин би өдөр бүр өөрөөсөө асуусаар чи намайг хайрласан уу? Эсвэл зүгээр нэг дулаан байсан уу? Уучлал, Бурхан шударга гэж үү. Чи явсан, би үлдсэн, зүрхээ хааж чадалгүй. Би чиний дэргэд унтсан чигтээ цэцэг шиг намартаа гацсан хэвээ. Уучлал бурхан шударга гэж юу? Чи явсан, би үлдсэн. Юу ч асууж чадаагүй. Би чиний дэргэд унтсан чигтээ өөрийгөө хааж үзсэн хүн болсон. Би чиний хувьд. Уучлал, Бурхан шударга гэж үү. Чи явсан, би үлдсэн, зүрхээ хааж чадалгүй. Би чиний дэргэд унтсан чигтээ цэцэг шиг намартаа гацсан хэвээ. Хэн ч бидэнд гэнэтийн зүйл бэлэн бай гэж хэлээгүй. Хэн ч итгэлийг эвдэх нь амархан гэж сануулаагүй. Сэтгэл минь хагаа хаасан, харин хангирэлдэж хаан цэцэнэхээ мэдэхгүй байна. Эргэж ирсэн ч гэсэн чи намайг бүрэн олж чадах уу? Эсвэл зүгээр л өөрийгөө уучлуулахыг хүсэж байна уу? Надад бүх зүйл зүгээр болно гэж битгий хэл. Би зүгээр байхаа хэдийнэ мартсан шүү дээ. Цаг хугацаа өнгөрнө, цэцэг минь хавартайгаа учирна. Гэхдээ энэ удаа намайг чи биш нар л дулаацуулна. Уучлал, Бурхан шударга гэж үү. Чи явсан, би үлдсэн, зүрхээ хааж чадалгүй. Би чиний дэргэд унтсан чигтээ цэцэг шиг намартаа гацсан хэвээ. Хэн ч бидэнд гэнэтийн зүйл бэлэн бай гэж хэлээгүй. Хэн ч итгэлийг эвдэх нь амархан гэж сануулаагүй. Сэтгэл минь хагаа хаасан, харин хангирэлдэж хаан цэцэнэхээ мэдэхгүй байна. Эргэж ирсэн ч гэсэн чи намайг бүрэн олж чадах уу? Эсвэл зүгээр л өөрийгөө уучлуулахыг хүсэж байна уу? Надад бүх зүйл зүгээр болно гэж битгий хэл.